Аймар багтахгүй шүү дээ чи. Яа. Өө 60 шүү дээ. Чиний хар хин намыг хараас. Тийм ээ тийм. Хөө. 60-тай алган байд. Зүгээр зогс. Уур гарч ийн үү? Тэгээ дээшээ зогслоо. За. Сайн амьсгалсан уу? Амнаас нуур гарсан амьд юм байна. Гэхдээ би Монголд ийм хөшөө байдаг гэж хараагүй мэдээгүй. Чамайг хэлэхээр ирж ийн баг айдас авах гэж байна шүү дээ. За хоёулаа энэ загасныхаа хөшөөнөөс одоо ингээд 3 дахь дугаар хийж байна. Одоо хаашаа явах вэ хөшөө? Одоо хоёулаа Архангай аймгийн нутгаар явна. Хоёулаа ингэчихгөө шүлсээ ингээд түүх хийж байгаад Ер нь хоёулаа зүгээр гарах нь илүү гараа явж байгаа. За наа чи зөв сонголт Гандуу орох юм байна. Тэгээд бас Гандуу ороод эглүүлж болно. За ямар ч байсан баруун тийшээ гарч байгаа тэгээ хоёулаа яг ямар гол руу юм уу ямар нуур руу явахаа шийдэх. Тий, жинхэнэ ингээ. За амжилт. Чи хамгийн түрүүнд шилтэй юм руу явдаг шөө. Би тэрийг эргэлдэггүй. Одоо бүр аргаа шилтэй. Хамгийн хэрэгтэй нойлын зар шүү дээ. Нойлын авцсан шүү дээ. Авцсан юм уу? Аа за. За. Энэ юу надад хоёр шүр пиво авч өгөх болоо. Энэ мэдэхгүй. Тэр болсон. Одоо сурталчилгаа болчих واخ. Монсын pH-тэй бас аягүй сайн шүү дээ. Тий. Чи уух уу? Би элсэн төгөлтөн шээ шүү дээ. Өө яах юм юу том машин энэ дандаа балиар шаардсан юм шиг юм ярьж байгаа тий. Энд байх. Би юм байнгын шаардлагатай. Загаснуу суваг үзэж байгаа манай энэ загасчид чамайг нэр дуучин гэж зарим нь мэдэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Ман чамар од юм шүү дээ. <laughs> Манай Гантогой одоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан хүн байгаа шүү. Харин олон ч дуу зохиож дээ хөш. Агаарын үнэр татаж цэцэг номын лавта мансууш цэжлүүрэн сэв шиг салхин дэлгэж цэлмэг тэнгэрийн дор хэд хонож нүцээрээ Зүрхэндээ шингэсэн чимээ. Чак! Яадаг залгинуудаа зам дээр яваад. Багш нэгийг шүүрчгүй гэж. Сайн байна. Сайн байна. Хурд нэвтрүүлсэн. Аа, хурд нэвтэрч байна. Харин тэгсэн болохтой. За энэ. Хурд нь хэлээ. За дээр нь энэ дээр. 94 гэж тий. Тэг би чи угсаа 150 м дотроо хурдыг хэмжинэ шүү дээ. Тийм үү. Хурд хэмжигчнээсээ. Аа за. За дүү ахыг нэг бамбагийн багаар нь л торгоод өгч гэдэг. Буруу юм хийсээ. Ер нь ч би жаагт 100-аас илүү явдаггүй л юм. Яасан? Одоо нар хурд хэмжигчэн дээр яг үгүй нэг 87-тай бол явж болно. Тэгээ 88-тай явж болно. Аа тийм үү. Тийм, зөвшөөрөгдсөн хурд нь 80 10%-аар гэтрэж явж болно шүү дээ. Аа зөв. 11%-аас дээш болоод ирэхлээр торгуулад байгаа юм. Миний торгуулж Одоо торгуул нь 15 хоногоор хөнгөл 50%-аар хөнгөлөгддөг залцтай байдаг. Аа за. 51 зүгээр 50 мянгаар торгож байна. Тэгэхдээ 15 хоног дотор 25 мянгаар төгрөг. Аа зөв. За. Сүүлийн ураа замд дахиад ийм хурд хэмжиж ажиллаж байгаа. За. Цагдаа зогсоосоо. Тэгсэн шүү дээ тий. Хурд хэмжээ торгуулсаа манай хоёр. Сая бид тэр хаана юм бэ? Тэр атар юм уу юу юм? Атар л та. Атар дээр цагдаа зогсоосоо. Яагаад зогсооч гэсэн чинь хурд хэтрүүлсэн гэнэ. Тэр хаана яг нөгөө хурд хэмждэг юм нь байсныг нь бол сайн анзаарсангүй. Цэлмэг тэнгэрийн дор хээр хонож үзээрэй. Нутгийн хөдөөд хээр хонож үзээрэй. Хоёулаа нөгөө тэжээтэй. Ороо хийгээд хийж лөө. Ороо хийгээд ороо хийх юм уу? Аа. Гэхдээ яг гоё өглөө хийсэн. Өглөө хийсэн дээрээ. Өглөө гоё зугаац шүү дээ. Юугаа тавьчих. Зөв зөв. Энэ дууд нь эндээс юу яагаад байгаа юм шүү дээ. Өөр хий юм бэ? Оо яг тэр хоёлаа гэж байгаа. Цагаа тавина да. Ингээд нэг зөөлхөн ингэсгээд яаж болохгүй юу? Э? Мэрсийг гаргаж болохгүй та нар. Э? Шидэн шүү дээ. Цөөлхөн ингэ шидэж шидэхгүй бол Тэгэхээр утсаараа цолдох байхгүй. Тэгээд ингээ уурга загсаа хардаа. Энэ хавьяас зүгээр ингэсгээд гаргаж болохгүй. Наа чинь нарийнх утас чи тэгж гаргахгүй тасалж шүү дээ. Ингэсгээд гаргаж болохгүй юу? За. Өнгөн цагаан. гэж. Ой shit. Ой ягш байна да. За, ёстой оролцож болсон шүү. Энэ хаач. Цагийн шин зэртэнгүүд игээд. Тэгээд гоё. Ингээл бууж тий. Бул галтан дээр гоё ааш та. За. Баярлалаа. Чи сатууч бүлүү юм уу тий? Нэгтэй. Суутай гоё. Аа, чи бүр өсчээд болохоо байлаа. Чи ийм нэг яах чи? Аа? Ийм нэг болоход яах чи? Зүгээр л байж тий. Чам нэг сонин юм болно заяа. Энд одоо хэдэн нүх байгаа юм чи? Нэг нүх. Мөн үү? Аа? Хоёр нүх мөн үү? Тэр нөгөө гадаадын бичлэг дээр гардаг шиг аймар томоор тоолтой. Э? Чи яах нь харж байгаа. Одоо шөнө болсон байгаа шүү дээ, тий? Машин ирж байгаа одоо. Тийм ээ. Би одоо шамд шөнө загаснаар шийдэж юм заа. Талайг бол гадагшаа гараа харж ий заяа. Харах уу заа. Харъя. Би чамд буцуул. Чамайг явуулж болохгүй гэж лам багш хэлсэн дээ гэж. Урдаа байна уу? Аа тэгэхээр ирээд байсан. Би тэрийг байж. Яа яа. Олчгүй. Тэгээд Монгол хүн юм байна чи. Манайхыг сонирхож байна. Манайх ингэж ийм л айл байна даа. Айл. Суудаа. А? Аа тэр шөнө байж гэхээр Би одоо нэг дөрөв нэг ухаалгаа. Би одоо яг юу ухаад байгааг мэдэхгүй л. Тавыг ухна. Тав юм. Юу чи алж байна вэ? Цас ороод байна майхан дотор. Биш тэгш. Яасан. Хэзээ Монгол улсын бүх талдаа л. Авч ин даа өгшөө. Наад одоо голыг нь авчихвал болсон юм дээ. Юу. За чи. Миний юу хийх гээд байсныг харсан уу? Одоо харин одоо ойлгохгүй л байна. За. Хар даа энд бол цоолсон нүх байгаа. Энд би нэг 5 6 нүхлээд доош ингэ хийцэн за. Тэгээ ийшээгээ чи баг байгалийн аквариум гэдэг шүү дээ. Дагсан тагсаа хийн. Энд нөгөө нуурынхаа усан дотроо мөсөндөө загас чинь температур нь таарад амьдарна. Дуу муу надад нэ амар. Нэр нэр бүрхний юм шүү. За одоо харж байна уу шүү. За нөгөөдүүлээ явууллаа шүү. Нэг. Тэр хараа дотроос хэлж байгааг харж байна уу? Аа, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо, найм, 9, 10, 11, 12, Шөнө унтаж байгаа нөгөө нь бас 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 хийгээд Тэгээд 14, 15, 16, 17, 18 дахь нь 15 байна. Үхсэн загас нэг ч баг. Бүгд. Харж байна уу? Чи ийм юм хаанаас ер нь хаанаас чи гадны бичлэг харсан юм уу? Энэ амьдралын ухаан. Энэ алгана яах вэ? Энэ буцаалаа. Яач вэ? Үхсэн юм шүү. Юу ч үхэхээр очих. Энэ жоохон бааштай. За, тийм даваа ялгалсан. Явсан уу? Явалгүй яг. Үхэхгүй ерөөс загас алахгүй. Ингээл буцаа хийжтэй. Энэ чинь нөгөө нэг өвөл хүмүүс нүд ам нь хөлддөг гэдэг хэлдэг үү? Ингээ хөлдөхгүй шүү дээ. Нас. Хоёулаа наадах чинь дүүргэж байгаад бүгдийн цаад төхрөө буцаах уу? Тийм шүү дээ. Тодорхой. Хоёулаа чинь зөв зохицлоо зогсчлээ. Тэр хараа ёроолоороо шиг өвчиж байгаа шүү дээ. Биш нэг хэдэн опороо шигөөд тэжээбэр юм биш одоо. Йоо. За ингээ шөнө барьж үзүүлээд байдаг. Одоо цаг хэд болж байгааг хараач. Тийм. 9 өнгөрч 10 болж байгаа юм шүү дээ. Тийм. Тий 10 болж байгаа та юу яагаад вэ? Аа, барьж л байна, барьсаар л байна. Барьсаар л байна. Гурван хийсээр л байна. Өнөө ороо чи ер нь бид унтахгүй байна дөө. Аа? Шанта. Анта. Шөнө налимддаг бол одоо яаж байгаа юм? Үгүй одоо энэ чинь харин шөнө мөнгөн цагаан бариад шүү дээ. Одоо мөнгөн цагаан татаг болчихсон юм. Нөгөө нүдүр хийдэг гэсэн бол одоо өөр амар. Сая ингээд би тав дахийг барив. Тийм лээ. Тийм лээ тий. Энэ хүн чи одоо ингэж бариад энэ цөөрөмдөө хийгээд байгаа юм. Цөөрөм рүүгээ. Энэ хийцээр. За цөөрөм рүү нь орж үзье. Цөөрөмийг сонирхох юм. Толгой наашаа гарч ирэв үү? Тэрэг үл дотроо байна. Эргэсэн үү? Аа, яаж чи? Онцрог юм. Гэрлээ тусах юм шиг. Гэрэл Энэ яаж вэ? Гэрэл харагдахгүй байна. За би За. Толгой нэргүй. Эргээгүй л харагдахгүй байна. А тэр байж шүү дээ. Өөш манган байна. Манган юм байна. За гар хуруугаа авах. За яг өмгөн дээр бэлгэж байгаа. За баха. Энэ харагдахгүй. Багаар аваарай. Байж. Багаар түр авчих. Түр авчих. Харъя та. Тэр авчих. За авчих. Багаар багаар авчихсан да. Харагдахгүй. За нааш оруул за. За чи орол. Энэ мөсийг авах хэрэгтэй. Ямар мөсийг авах хэрэгтэй. За чи. Толгой нь орж ирэхгүй наа чи. Гарч ирнэ гарч. За гэрлээ зогсож юм. За. Гэрлээ зогсож. Би явж юух оруул даа. Одоо нааш нь юу толгойг нь хийгээд авал. За миний урт тусгачлаа гэсэн. Аа тэгсгээ тусгачлаа харагдахгүй. Харагдаж байна уу? Толгой нь ороод ирэв. Толгой нь тэр харагдах. А тэр үед. Машины гэрэл унтраад яв. Машины гэрэл ойгоод байна. Йой. Шинэ гэрэл байгаад наа чи. Зөв. Одоо ингэж наа чи. Аа, орсон. Орсон. Буцахаараа гэрлээ. Аа, яа. За гэрлээс чи. Гэрлээс чи. Аа. Одоо би оруулах. Орсон юм. Одоо наад чи янз орсон. Орсон баг. Энийг барьж. За, за, энд ирчихлээ шүү дээ. За, наа чи. Аа, яаж. Яаж. Тасарлаа. 150 50. Цухлаад энэ нэг машин авдаа. Нүх оронгууд очиж бүсчиж чинь. За. Рүү ороод буцаа. Аль багаар өгч. Багаар өгч. Оо, гараад ирсэн юм шүү дээ. Амар юм. Багтахгүй шүү дээ. Яа. А юу? Амар. Юу? Энэ хэдтэй вэ? Юу вэ нү? Метр ёстой 10 20 байгаа. Эцэг чинь. За чи ямар гавтай байж тээ. Юу хэдтэй юм бэ яаж. Э? Яа. За та сая метртэй зурхаа барьсан гэв. Буцаацаа. Би бол одоо ингэсийг л Чи өөрийнхөө тоглол тий. Харагдсан та. Энэ гэхдээ нэлээн дээр чи өөрийнхөө гар тааруулсан. Жоох юм мэдээд. Чиний киокны юу ч амар эвгүй байгаа. Наад чи талиж байгаа юм шүү. Чилийч байгаа юм шүү. Тийш харж наад чи. Хм? Эргэлдээд ийш хийж өгөх шүү. Юу? Наадах. Наа чи үхлээ шүү дээ. Харин хийж. Том юм байж ямар арчаагүй юм бэ? Одоохондоо явна наач. Явна шүү дээ. Явна. Үгүй. Шууд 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 явна. Асуудал. Яаж шүнд бариад байгаа юм бэ? Нүдэн дээр чинь барьж харууллаа. Нүүрэн дээр чинь хоёрыг гаргаад ирлээ. Тэглээ харин. Харин тийм. Тэгээ энэ нөгөө цоног руу ингээд би юу тусгачихсан байхгүй юу гэшөө. Гэрэл. Тэгээ нөгөө хар ухаанаараа л бодож байгаа шүү дээ. Нөгөө гэрэл тусвал доод талаа харагдан те. Тэгж бодоод ер нь бол хийхдээ амар итгэлгүй хийсэн юм. За орохгүй бах та. Тэгээ нөгөө нэг яах вэ нэг үз туршилт хийж байгаа юм чи үзье гэж бодоод буулгаж хийсэн чинь дон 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 тогтдог байхгүй. Бүр ингээд итгэж чадаад. <laughs> Тэгээ татсан чинь байж гин. Тэгээ эхнийх нь чамд харууллаа шүү дээ. Тэгээд сая нөгөө метртэй зурхай чи татах гээд ийшээ явлаа шүү дээ. Тэглээ шүү дээ. Тэр хооронд чинь чамайг орж ирэхэд хоёр дахь нь би гаргачаад чамайг явсан дунд нэгийг гаргалаа гурвыг барьлаа. Аюултай. Үгүй гэхдээ аягүй сонин тийм юм боллоо. За. Гэхдээ одоо яг та ингээд нөгөө нэг шүн үнэндээ ингээд баригдана гэж төсөөлөөгүй шүү дээ хоёулаа. Тийм шүү дээ. Тий, тэгсэн чинь ингээд баригдсан чинь бас нэг өөр мэдрэмж байд юм байна. Өнгөрч өнгөрч байгаа. Нар буухын наан ирээд чиний нөгөөт нэг балбаа л байсан юм чинь одоо энэ үстэй. Аа. Тэгэл тэр нь Байгалийн аквариумтай. шүү дээ. Йоо. Тэр харж гэнэ үү? Мөнгөн цагаан шүн барьчлаа. Йоо. Авцсан уу? Авцсан. Тэр чи наа чи юу яг гэрлэнийх үе тий? Гэрлэнийх байна. Яг гэрэл ирэхээр л аваад байна. За буцаалаа. Буцаа буцаа. Йоо. За. За. Буцаах уу? Тэгээ буцаа одоо аквариумдхаа тавь. Да тэгье да. Бүр цоглог байгаас. Цөөрөм доторхоо. Цөөрөм доторхоо тавья да. За юугаар авах вэ? Хүү баригдах юм уу? Харин энэнгээр авъя. Өвдөгчөнд орж штэ хөшөө. Тоор юм тавилт. Бол нэг өвдөгч байсан юм. Байгаа штэ. Миний өвдөх хоёр өвдөгч байгаа. Хаана Тоороо тавьсан. Орчлоо. Өө өөрөө үсрээд орох гэж. За л. За нэг сум шиг орж Энэ шүү. арай л доош орчод байна. Айцт. Оо энэ бүр бандахар. Хоёр. Юу бараг ингэ биш. Дээш нь гараад ирвэл. Ингээ тогоондоо авчмарх юм. За. 3. Энэ бас Боо бандгарын. Ой яа. За яж. За. 4. Хийх гээд байгаа байхгүй юу? Аа, энэ бас өөрхөн бондгор юм шиг. 5. Араа зүгээр барай барай ингэс очив. Би яах хөлдөх шүү дээ гарч. Тэр шиг тогоогоор ингээ гутгах юм уу шүү. Цэвэрх юм чи. Тогоор баг явахгүй юм шүү наач. Гол нь 5 хийгээд одоо энэ чинь бараг 10 байгаа. Гараар хийхээр хөлдөн төгш. Байх. Хөлдөөй дөө. Хүрэхгүй шүү дээ гарч. Харин миний гар хүрэх юм бол. За. 6. Цамц маань орж шүү дээ 7. Алив яа гэж болох. Аа яа. За ингээд хэд вэ? Үгүй ингээд бараг 20 хэд 20 а тоогоо алдсан. За За ингээд болсон. За маргааш өглөө гэхдээ энийг дахиад дүүрэхгүй да. Курма юу? Курма. Хоёр. Би сая ярьсан тэнд нь ярьсан шүү дээ. Опориш, улаан цагаан хоёр төрөл миний мэдэхээр байгаад байдаг те. Би бол опориш ингээд нарийн бүдүүн хоёр үзүүр идэв. Тэг бүдүүн үзүүрээс нь ингээд нэвтүүлэгчдээ. Тэгээд нэг дэгээнд бол ер нь бол нэг 3-аас 4-ийг хийчихдээ шүү. Гэхдээ энийг хэдийг ч хийсэн болно л доо. Нэгийг ч хийсэн, хоёрыг ч хийсэн. 4 5 хамаагүй. Би ингээд нэг 3 4-ийг хийчихдээ. Хар юм хар үзүүртэй байна те. А тэр үзүүр нь ээс нь үлэгчвэл илүү гоё ингээ нөгөө санжигнаж өгдөг юм шиг санагдаад идэх байхгүй. Тэгээ мөнгөн цагаан чинь л өгшөө юу яадаг штэ. Миний бодлоор оба за нэг авчлаа. Энийг гаргачаад яриагаа үргэлжлүүлье. Оба. Аа хөрх мандгар мөнгөн цагаан бай. За. Буцаалаа. Ой. Оо. Оо yes. За явлаа. Мөнгөн цагааны идэвх бол их сайн байна. Ер нь одоо нэг 2 сарын дундаас хойш, за сүүлээс хойш гэх юм уу. Тэгээд 3 сарын эхээр ер нь 3 сар гараад мөнгөн цагааны идэвх их гүлүү их сайн болд юм шиг санагддаг штэ. Яг өвлөөр ч бол мөнгөнөөс илүү мэдээж алган нь илүү идэвхтэй санагдаад байдаг. Одоо тэгэхээр бол ерөнхийдөө мөнгөн цагааны яг идэвхтэй үе л дээ. Ер нь мөнгөн цагаан чи ийм зөөлхөн тоглуулалтан дээр ер нь доороос нь ингэж сөхөж өгөөш хоол авдаг тийм загас юм шиг байгаа. Тэгээд дээшээ болон доошоо буулгалтан дээр бас их аваад идэг загас шиг санагддаг шүү. Их зөөлхөн авдаг юм аа бас. За одоо тэгэл 3 сар гараал 4 сарын 1 ингээл загасчлалын мөнгө нөгөө үржлийн үе болоод загасын. Тэгээд 6 сарын 15-нд 20 тавигддаг те. Тэр болтол нэг 2 сар сайхан амарцгаана загасчдаа. <laughs> За тэгээд нэг тиймэрхүү сонинтой. Одоо би ч энэ чинь нэгтэй утсан дээр 4.5-тай мормышка хийцэн байгаа. Энэ айгуу гоё яг баланс нь таарсан байна. Доошоо нэг 4 м жоохон гарантай л гүнтэй байгаа юм байна да энэ хавьд. Тэгээ одоо энэ мөнгөн цагааныг хараад байхаар бас тийм байгаа юм аа. Доод талаараа ийм ургамалгүй тийм цулгай газраар нь их яваад тах шиг байгаа. Алганууд болонгуут мэдээж хэрэг өвстэй газраар илүү байгаад тах шиг байдгийг. Тэгэхэд миний бодлоор шүү, би нэг аймар төгс мэддэг хүмүүс биш шүү броонуудаа. <laughs> Зүгээр л өөртөө ойлгож авсан зүйлээ л ярьж та нартай хуваалцаж байгаа шүү. Тэмцээнд ордог хүмүүс яагаад энэ сударгүй шидэд идэв? Яас ууртай омогтой хүмүүс вэ та нар? <laughs> Энэ ч ууртай омогтой л биш л дээ өгшөө. Энэ чинь нөгөө нэг затурк маань нарийн. Тэгээд нөгөө нэг орооцолдох магадлал их болохоор орооцолдуулахгүйн тулд уургаа шиддэг байхгүй юу? Уургаа шидснээр нөгөө затурк маань тэнгэр буцаагаад хийхэд хүртэл нөгөө нэг орох доошоогоо нэг орох магадлал нь айгүй гоё. Орооцолдохгүй гэсэн. Нөгөө утас ээдэрч чинь бас аймар хэцүү шүү дээ. Би сая чиний өмнө яг тэгж орооцолдуулж фейлдлээ. Аа тий. Тэгэхээр яалчгүй шидэх хэрэгтэй болчихж байгаа. Тийм байна. Нээрээ мэдэхгүй хүн харах юм бол ямар ууртай ингэж харах. Тэр мэдэхгүй хүмүүстэй тэг хэлэхэд тийм ээ. Тий. Ер нь бол нарийн садурка орооцолдвол садурк орооцолно гэдэг чинь ерөөсөө үйл там шүү дээ. Оо тэгээд ялангуяа нөгөө нэг цаг хугацаа алдна. Энэ чинь тэгээд тасрах тусмаа л бараг мөнгө тасарж байна гэсэн. Яг үнэн. Яасан гусцсан юм уу? Аа? Нөхөөрөө гардаггүй. Энийг бичих хэрэггүй улаан юм. Улаан юм. Энэ улаан улаан. Энэ үг. За доош нь бол улаан. Аа. Улаан. Оо явж шít. Явж явж явж. Өө Мултар байна наач. Баач бол. За дахиад үзье. Байж энэ За байж хамжи. Тэгэхгүй бол наач гарахгүй. За чи дахиад аваар. Аа, наа чи нүднээсээ шалсан юм шүү дээ. Юу юм бэ наа чи? Ухаан муу юм уу? Яг зөөр нь бас гайгүй том юм шиг байна. Тийм байна. Харин тийм. Яг барьчихсан. Одоо уул нь дээшээ хашаад барьсан байгаа юм тийм. Дээшээ барьсан байгаа. Сая гол нь юм томссон болохоор яг боттой байсан байгаа тийм. Нэг бол нэг хэн энд яг энд энд шатсан энэ байсан байхгүй. Тэгэхээр мултарчих гал хүчин чадахгүй юм. Тэгээ энэ аваад гараад ирнэ гэж байна. Яг доош явсан. Доош доош. Хөөе, наа чи юу гинэ? Цурхаа биш юм уу? Алхам алхам. Пүү юу вэ? Юу том байд юм уу? Цурхаа шиг Йоо, хэста. Нөгөө тийш эргүүтэй шүү. Яраач тий. Йоо. Чи гараа халуун тавьдаа шүү. Дээр нь тавьдаа. Яраач тий. Хөөе хоёул энийг метрлж үзье. За явлаа. 60. 13 дөө өрөм шүү наа чи. 60 биш тийм шүү. Харин тийм. Харин тий алган нэс байхгүй. Тэгээ наа чи нөгөө өргөн болохоор гарахгүй байж л тээ. Йоо, алдаг юм. За одоо наадах хоёул эвтэйхэн шиг барь өгш шүү. Йоо чи ингэ барь та. Нэг онгорхой талаас цэний хартаа. Харин Алган байсан юм байна. 60 60 см байна би үзлээ сая. Йоо, бүр Энэ болгоно харсан уу юм бэ харин. Йоо, хүү. Харин тий. Тэр нэг том алга. Тэгээд юу авчиж байгаа наа чи? Мөнгөн цагаан. Би мөнгөн цагаан хийсэн бүр том. Хүү гэж юу вэ? Тий.